За сайн байцгаана уу? Шинэ видеод тавтай морил. За өнөөдрийнхөө видеоор хідүүлээ. Гадаад хүмүүсийн хооллолт өдөр тутмын одоо эрүүл мэндийг яаж энэ хүмүүс урт наслаад юу идэж уугаад биднээс шал өөр эрүүл биетэй амьдраад байна вэ гэдэг талаар өөрийнхөө мэддэгээс жоохон хуваалцъя гэж бодлоо. За хэрвээ та шинэ бол намайг од гэрэлгээдэг амьдралын хэм маяг гадаадад ихээ амьдарч байгаа талаараа видео хийгээд яддаг байгаа. Хэрэв та subscribe хийгээгүй бол subscribe гэдэг тавчин дээр дараад сувагт маань нэгдээд миний 7 оног алганы шинэ видеотой хамт байгаарай. За тэгээ видеоо хамтдаа орцгоё. Би өөрөө шаардлагатай хуушаар хийж эхэлдэг гэж сууж байна. Сайхан хуушаар хийж эхэлмэй санагдаа. Та нар өглөө яг сэрэхтэй галцаа юу бодож сэрдэг вэ? Өнөөдрийн миний өглөөний бодлоо зүгээр л өглөө сэрэл. Сэрлээ шүү дээ. Тэгэл жирэмсэн болол Монгол хоолнуудаа л аюу хитмэр санагддаг. Хоньны толгой, чансан гитс гэлтүр аюу. Тэгээд одоо хамаагүй бас нөгөө хурц өөхтэй мах энэ төр идэж чадхаа болчихсан байлээ хурцтай. Би саяхан нэг яс чанаад идсэн чинь хурцтай мах хамаагүй бүхтэн мах ихээр хурцтай гэдэг болсон билээ. Миний хувьд Австрали улс газар нутаг мал аж ахуй тий хоол хүнсээрээ ер нь бол Монголтай аягүй ойрлцоо санагддаг. Уул хад ихтэй, мах шүлэн сайхан амттай. Ер нь Монгол хоолоо өөртөө гээд итгэж бүхэл юм гэж хэлдэг. Одоо жишээ нь гараал дэлгүүр ороход яг л нэрнүүд нь л уурсахад Монголд байдаг бүхэл юм байдаг. Тэгэл аваад өөрөө гард орох бүтээгдэхүүнээр хоолоо гэдэг чичих боломжтой. Австралчууд өөрсдөө яг юу идэж амьдардаг вэ гэвэл маха идэнэ. Ногоо, жимс ногоо. Жимс гэхээсээ илүү ногоо аягүйх сайддаг. Салаат те, тавчин төрлийн ургамал аягүйх сайддаг. За тэгээд аль насны ямар хүмүүсээс бас шалтгаалаад идэж байгаа юм бэ? Өөр өөр байгаа л да. Залуу үеийнхэн бол гараал бүүргэрэгэл McDonald's гэдэл те. KFC гэдэл. Гэртээ нөх ер нь хоол унд тэгээл бидний шиг манай монголчууд чиг монгол өхтөө чиг ч юм уу. Эндхийн өхтөөд бол начиг ингээл хурал зураал үлдээл хоол хийгээс ухгүй штэ. Өрөхөд гадуураа хооллол тэгэж өөрсдийнхаа цагийг гэр орон цэвэрлэх хоол унд хийх ч ер нь зарцуулах дурггүй хүмүүс байдаг. Австралид ирээд айл цэвэрлэгээ гэдэг бах та. Нилээ баян айлуудыг цэвэрлдэг байсан. За тэгээ айлуудыг цэвэрлэе явж байгаа та. Цэвэрлж байгаа айлуудхаа хүмүүстэй аюух ярддаг. Ер нь тэгэл аюух асуулт асуудаг байсан. Амьдралын хэм маяг, гэр бүл хоорондын харилцаа, юу идэж, юу уудаг гэвэл хөрөгч мөрөгч бүх юм ингээл онгойлгал үзэл. Надад бол бүх юм л айгүй шин санагдаж байгаа юм чинь цоо шин амьдрал. Тэгэл бүгднгийн л асууж лавлал үзэж хараал явдаг байсан. Гэж явж байхад бол ер нь голцоо гэртээ нэг баян хоол игээд байдгүй. Ер нь бол бүх юм нь угаасаа цаанас хэлэн л гэж хэлэх та. Гараал гитлэр будаа хашаагаад сууж ирэхэн орно. Гараал дэлгүр орох юм бол хашаацсан будаа зуурцэн хилдсэн гурил гэл ер нь бүх юм байж идэг. Бидгээр л өөрсдийнхээ гараар өөрсдийнхээ гараар хэмжигддэг болохос. Стратчүүдийн яг үндэсний хоол нь гэвэл хоньны мах. Хоньныхаа махыг аюу хилдэг. Гэтийн бэлээ. За би биднэрт ихтэй юу ядгүй л те. Одоо биднэр шиг хоньны мах энэ чинь жижиглээл хоол хоолны хооронд хуваагаал өдөр алхаан хоол хийгээд идэт ахгүй л те. Хоньны гой мууяг яг тэр чигээр нь бүхлээр нь шаарч иддэг. Хавраг энэ чинь угаас яг нөгөө шарахд бэлэн болохоор тавьчихсан байдаг. Би найз залуутайгаа амьдарч байхдаа манай хүн хоньны гой аваад ирчихсэн махаар нь би
Тэр үед чинь би аягүй шинэ хэсэн юм аа, шинэ хэсэн. Нөгөө ханьны гоё нь хоол холныхоор нь хуваагаад жижиглээд хэчлээ тавьцсан. Тэгээ ясын чанаад ясарын шүл гаргаж гурилтай шүл хийж яадаг гэд. Тэгээд мэдхгүй би чинь нөгөө ханьных нь гоё юм уу яг чигээр шарж үзтгийм мэдхгүй. Ашгүй ашгүй гоё аваад ирч гэд. Жижиглээд тавьс хойлоо тэрнээс ол хэрэлдээ. Шархажсэн орой хоолнд найзад нэрээ шархажсэн гоёг нь би жижиглээд хоол хоолныхоор нь хуваагаад нэг юм жижигэн жижигэн болгаад хөлдөгчөнд хийцэн чи. Тэгсэн яасан орой хүмүүс ирсэн чи. Гоё нөхгүй. Би бүгдийн жижиглээд хоол хоолныхоор нь тавиад ясын чанаа шүл гаргаад гурилтай шүл хийвцэн. Тэгсэн чи надаас би тэр үед чи бас дөнгөж англи хэлээ сураад бас яг үг бүрийн сай ойлгохгүй бид нар чи айгаа бид нэр тааруулж маруулж ярихгүй шээ шалганал айгаа хурдтай ирч тэгээ надаас миний гой хаана гэлт хэлсэн миний мах яасан бэ чи миний махыг харсан уу асуудаг байхгүй юу ямар мах ханьны гой энэ дэвэн хийцэн байсан текен дээр тавьсан байсан хөрөгч хөлдөгчөнд байгаа штеп гэлтэхгүй. Тэгсэн чи хөлдөгчөнд байхгүй байх, хөлдөгчөнд байгаа зөндөө олон жижигхан махнууд юу вэ гэлтэв чи. Тэр нь би гоби тэр чиний авчирсан гоё чинь жижиг жижигхэн болгоод 7 хоногийн хоол бэлдээ. 7 хоногийн хоолны хорн бэлдээ тавьсан штеп гэлтэсэн чи. Яалаа. Тэгсэн чи нөгөө шаргад бэлдсэн байсан гоё хоол холныхоор нь болгоод тавьцсан. Тэгэж би нэг эднэр хоньны гоё тэгж томоор нь шаарч лэдтэм бай. Тэрнээс л бид нар шиг тэгж яс масын гаргаж авч идтгүй юм байна гэж мэдсэн. Тэгэд бас нэг энэтэй юм эднэр нэх мах яс энтер мөлждгөө. Ерөөсөө бид нар шиг тэгж ясын буцалгаа, шүл гаргаад мөлжин гэсэн юм бас байдгүй. Ярн бол махын аваал хайчдаг. Бас би нэг өдөр гаднаас найзтайгаа орж ирэхэд нь юу итцээ. Яс гараараа барьцаа. Яс мөлжөө сууж ясан ч. Намайг харчаад бүр амар гайхаад ямар амар заваа идэж хөвштэй мэ гэж утсан. Айгаа хөвчлөлтэй хөвчлөлтэй болсон л та. Мэдхгүй орны хүмүүстэй тэгэл мэдхгүй хоёр нэг мэдхгүй хүмүүс чинь цөлийн хажуугаар бууд хийгээд цэвэрлдэг айлтай бас авчиж өгөөд бидвүүлээд зардаг байсан. Тэгээд явж ахт ер нь бууц мууцанд айгаа дуртай. Би одоо нэг сая хөрөх гэж байгаа өвөтэй хамт амьдардаг байхгүй юу? Одоо 2-3 өрөө байрыг нэг өрөөгөр нэг аваад амьдэрч юм л гэсэн үг л дээ. Надад бол хантай амар санагддаг. Тэгээд ой ой биэлж яхаа ааш гаргаад цэвэрлэхгүй байн заваан байна гэж уурлаад байдаг болохоос манай өвөө бол хөрхи яг л нэг тийм намгом надад загнууллаа л хаяа. Яг ч юм манай монгол охтууд чинь бусад охтууд бусад орны охтуудыг бодвол шал өөрөдөг. Бид нар чинь хідээ ингээл ширүүн хэлэх гиснээ шууд хилчдэг. Наана ийм ч гэсэндээ дотроо маш зөөлөн нэлгэмсэг тастай хүмүүсийг хүндэлдэг тийм. Ара ганцаараа аяг хоол хийгээд өрөөндөө аваад ороод идчихвгүй. Тэгээ ингээл аяг хоол хийгээд өвчин илүүчил чинь би нүгдөө хөвчихөөл бид нар чинь санаа тавьчин. Ер нь яг тэр талаараа бидний одоо яг хүмүүжил гэх юм уу маш гоё. Би бол тэрэндээ өөрөө маш хүртэ байдаг. За одоо өвөөгөөс тэ амьд жишээ хийж ярина штэ одоо та хэдтэй. Яг энэ өвөөгийн амьдралын хэм маягаас харахад бол эдгээр яаж эрүүл амьдраад идэх вэ гэвэл витамин аюу савдаг. Витамин нэг бол бүр төрөл төрлөөр нь уудаг. Эсвэл хөдөлгөөний фактор хийхгүй байсан ч гэсэндээ гараад нэг 30 минутаас нэг цаг бол байнга алхахдаг. Тэг би мэчэн бол тасгал хөдөлгөөнд муу штэ. Тэгж ахчаа. Өвөө хараад байхад л өвөө өдөр олон гараал яг тогтсон цагтаа гараал алхаал бэлгүүр ороод
Тэгээд ойр зорихоо хэрэгцээтэй юм дэлгүүрээс аваад алхалтаа хийчээд тэгээд орж ирдэг. Уу бас Монгол хол иднэ. Би чинь бас өгөөдөө хоол мал хийгээд өгчүн. Юу л бэл юу идэн. Гэхдээ ер нь бол өөрсдийнх нь иддэг хоол л голцоо, салаад, тэгэл ногоо, жимс ногоо, тунаа захс, сайлмэн захс гэл айвух тийм юмуд айвух сайддаг. За өглөө босоод бол байнга юугаа иддэг. Овьяс надад нөгөө манайхаар бол хүүхдүүдийн өглөөний цай тий. За тэрэг бол байнга өглөө болгон бүр иддэг. Би бас өглөө болгон тийм юм хам идэхгүй нэг жишээ нь өнөө өглөө гэхэд би шаардстай хойшор гэл амар хүнд хоол ирсэрч байгаа шээ. Тэгж яхад эдгээр чинь бол яг л өглөө болгон бас л иддэг юм аа л идэн. Амьдралын хэм маяг жоохон биднээс л шал өөр санагддаг. Одоо гэр бүлтэй болохгүй тий ингээл тийм нэх гоё тийм халуун дулаан гэр орны амьсгал, өөр амьсгал байхгүй. Яг л нэг цаанасаа л нэг тийм гонгтой харагдаад байдیں۔ Манай энэ өвгөнд нэг хүүхэд хүү байдаг. Хүү нь ингээ хайч авцсан. Тэгэл ингээ бодохоор тэг ер нь эднэр аав ээж нэрээга тэгж бид нар шиг хасарч тойгөлж асууд болтлон бол тэгэл хасарч анхаарч явахгүй өөртөө нас биед хүрсэн бол тэгэл хайчаал явж тийм байлээ. Тэгэд өрөвдөлтэй сэтгэл санааны хувьд гэр бүлийн хувьд гэл ер нь өрөвдөлтэй тийм жоохон хэцүү юм айгүйх би харагддгийг сайн ч юм би муу ч юм би тэгэл зарим юм ин харахаар өрөвдмөр зарим юм ин харахаар хатаархмаар тийм л хүмүүс байх юм да. Одоо ингээл манай гэрийн энэ хаваар дүүр асрамжийн газрууд байдаг. Би гараад явж хахад ер нь л өрөвдмөр харагддаг. Дараасаагээд яг юунд ч хэрэгтэй юм те. Тийм болохоор л магадгүй өрөө хөлт гэр бүлтэй болохыг хүсдэг байх л та. Асаараа сайхан айлж цугаалж өөртөө хавтан байж явчаад тэгээд жоохон нас яваад ирэхээрээ тэтгэврийнхаа мөнгөийг аваад асрамжийн газар очиод үеийнхаа ахмадад тутай тэгээд тэндээ байж байгаа л тэнгэртэй хэлтийн юм шиг үлээ. Тэгэл батхаар бас жоохон өрөвдөлтэй байгааз Аз культур манай Ази явсан шил биднэрийн одоо юу гэдэг хүмүүжил шал өө Ази явсан шил биднэрийн одоо юу гэдэг хүмүүжил шал өөр маш гоё тийм дулаахан уур амьсгалтай маш гоё тийм өөрийн зүг илгэнсэг хүмүүс байдгийн бэлээ бас тэрүүгээрээ айгуу тархдаг. Одоо би энэ өвөөд чинь бол охин шиг л ахан гэж хоолыг хийж өгөн. Гэрээ цэвэрлэн. Чи ер нь бас жоохон заваа хүмүүс ээ гэж штий. Тийм тэгэлээ. Ер нь би физиологийн хувьд биш ирүүл хүмүүс байдаг. Одоо хооллол хөдөлгөө талдаа бол маш эрүүл. Харин сэтгэл санаа жоохон юуныхаа хувьд одоо менталли талдаа нэлээд сулдараа сэтгэлээр амархан унах нь тийм сэтгэлээр амархан унах нь сэтгэл санааны гутрал айгүй хурдан орно. За тэгээ зөвнөх өвчин бас ер нь бол нэх айхтар тийм зөвнөх өвчтэй хөшөө харж байгаагүй эдгээр ер нь л эрүүл шүү. За би хойшоороо хийчээд яраагаа уншлуулах бол хоол руугаа анхаарат яраар гоёроос анхаарч чаддгүй. Хойшоороо гялс шарчаад тэгээд I've seen a lot of change, been through a lot of pain.
Some things are not the same as they were a year ago. But all will be okay, I move on each and every day. The past is where it stays, way back a year ago. I've changed for the better this time. I thought I would never be fine. I strive just to say I'm alright. And for the first time in a long time I'm alright. I've seen a lot of change, been through a lot of pain. Some things are not the same as they were a year ago. But all will be okay, I move on each and every day. The past is where it stays, way back a year ago. I'll push all my chips and call all in. I'll bet on myself, you keep stalling. I hear destiny and it's calling. I'll keep my head up high through the downs and lows. And we're all going life, still nobody knows. But I'ma choose what's right and take what comes and goes. And ain't no one in life holding me back no more. I've seen a lot of change. Харин чи татвараа төл манай орны хөгжил хувь нэмрээ орвол яг л тийм л үзэл баримтлалтай ороо. Татвар маш өндөртэй. Амдэрлийн хэм маяг, хоол, хүмүүс маш өндөр түвшинд хөгжсөн. Бүх юм гараал бэлэн. Хүмүүс нь найрсаг, илгэмсэг, сайн тал маш олонтой. За тэрийгэ дагаад муу талч бас олонтой авах юм чих байгаа. За тэр нь нэг юм байсан бол гээд бас жоохон муу тал руугаа бодох юм ч бас нэлээ байгаа. Тийм болохоор ямар ч уулсэтэл байгаа л да. Сайхан орон шүү. За тэгэхээр энэ хүрээд өнөөдрийнхөө видеог ингээд дуусгая. Угаас ингээд яриад байвал дуусгүй дөндөө ингээд хуваалцах юм байгаа. Тийм болохоор би цааш тахаа видеогоор ингээд баг багаар сайхан ингээд бичиж төлөвлөж аваад ангилж аваад яриад явна. Тийм болохоор сувгтаага хамт байгаад subscribe даач нэгдээ. Тэгээд шинэ видеонуудтайгаа үргэлж хамт байгаарай. Энэ хүртэл хамт байсанд баярлалаа. Хамт хойш үргэлжсэн баярлалаа. Асуух асуултуудаа, сонирхсан зүйлүүдээ комментаар болон надраа мессежээр бичээрэй. Би бүр ингээ хаалаа ядсан чинь нойр хүрээдгүй. Ярьж чадахгүй тийм болохоор одоо. Явж өнгөтэй та ингээд дараагийн шинэ видеогоор дахин уулзлаа. Баяртай.